Үндэсний цэцэрлэгт хүрээлэнд хүүхэд багчууд эцэг эхчүүдтэйгээ хамт амралт чөлөө цагаа зугаатай өнгөрүүлэх боломжууд олон. Үүний нэг бол нээгдээд удаагүй байгаа суурин дээрээ 360 хэм эргэлддэг экскаватор тоглоом юм. Урд хөрш болон Япон, Солонгост хүүхэд залуусыг тоглонгоо ажил хөдөлмөрт суралцуулдаг. Суурин дээрээ 360 хэм эргэлддэг экскаватор нь уулуурхай, барилга, газар шунооны ажилд ашиглагддаг экскаваторын зарчмаар ажилладаг жижигрүүлсэн хувилбар юм. Энэхүү экскаватор нь 3-аас дээш бүх насных нь зориулагдсан аав ээжтэйгээ, ах эгчтэйгээ хамтдаа бүтээн байгуулалт хийхэд суралцсан бас хөгжилдөх юм. Танд таны хүүхдэд барилга бүтээн байгуулалтын ажлын амт анхан шатны мэдэгдэхүүний суурин дээрээ 360 хэм эргэлддэг экскаватор тоглоом мэдрүүлнэ. Та бүхэн үндэсний цэцэрлэгт хүрээлэнгээр очихдоо 360 хэм эргэлддэг экскаватораар заавал зочлоорой.